Орой мэнд хүргээ эрхэм үзэгчтэй булганы цаг нэвтрүүлэг бүтээлч булганчууд булангаараа үргэлжилж байна. Бид энэ удаагийнхаа дугаарт Булган аймгийн Булган сумын уугуул үндэсний уламжлалт аргаар шир сур арьс нэхий боловсруулдаг бүтээлч иргэн Нямган Живгаага онцолж дугаартаа урьдлаа. Сайхан үлжиж байна уу та? Сайхан үлжиж байна. Дарган сайхан үлжиж байна уу? За сайхан үлжиж байна. Сайн байна уу? Сайн байна. Тэгэхээр бүтээлч булганчууд нэвтрүүлэг маань энэ удаагийнхаа дугаарт үндэсний уламжлалт бүтээгдэхүүнийг урлаж байгаа таныг онцолж өрсөн байгаа. Тэгэхээр хоёулаа энэ удаагийнхаа нэвтрүүлгийн ярилцлагыг анх хизэнээс эхэлж та энэ арга ухаанаар суралцаж бүтээгдэхүүнүүдийг боловсруулж гаргаж эхлэв гэдгээс эхлэе. За. Би бол бага насны бага балчир хүүхэд ахуй захта аавыгаа ийм хийж явахыг харж сонирхдог байсан. Тэгээ тэрнээс хойш одоо социализмын үед бол худалдааны Булганд худалдааны ажилд 30 гаруй жил ажиллаад 90-ад оны үеэс зах зээлийн нийгэм шилжсэн ажил төрөл бүх юм хөвчлөгдөд бид бол ажилгүй болж эхэлсэн. Тийм учраас би 1990 оноос хуу энэ аавынхаа хийдэг байсан ажлыг ер нь болох байх гэж бодоод энийг эхэлж ажиллаж үзсэн. Тэгээ 90 оноос хойш одоо 20-30 жил болж явна. Дан ийм ажил хийж байгаа энэ зах зээлийн нийгэмд орсоор. Энэ ажил бол юу юм бэ? Үндэсний уламжлалт аргаар ган шүүгээ бэлдээд тэрэндээ гандаж идэлээд арьс сэргийгч тэр сур аргамж нэхийгч тэр. Тэгээ дандаа гар аргаар илддэг. Үндсэн онцлог нь бол одоо энэ зах зээлд энэ дэндгүй ийм юм хийж гэн. Гэхдээ тэднүүдээс онцлог ялгарх арга нь бол үндэсний уламжлалт аргаар гар аргаар элдэж хийдэг гэсэндээ маш их онцлогтой юм байна. Тэгэхээр одоо орчин үед хүмүүс маань нэг үе бодвол одоо энэ арьс нэхий сур одоо энэ айргны ваарг гэхэд хөхүүрээрээ сайхан үндэснийхээ дээл хувцсыг оёхдоо энэ сайхан арьс нэхийнүүдийг одоо яг гар аргаар илснэг гих мэтчлэн сонирхол сүүлийн жилүүдэд төлхөө өсөж байна. Танд ер нь хэр мэдэгдэж байгаа вэ? Хэдэн жилийн өмнө бол ер нь энэ сур аргамжаа эдлэхэж байсан монголчууд ч марвнаага унхаа байсан Эмил Лазар юм хэрэглэхээ байсан шуулцсан. Тэр үед бол одоохон би юмнууд хийгээд ингээд хөдөөгөөрөө хот борлдгүй зарагддаггүй баахан хийцэн одоо энэ хөхөр мөхөр энэ төр бол ер нь их хэрэглэгддэг байсан. Одоо сүүлийн нэг 5-6 жилийн өмнөөс болж байна удаа. Ер нь уламжлалт Монгол үндэснийхээ юмыг хэрэглэх тийм сэтгэвтгүн энэ залуучуудад бол төрсөн шиг байна. Тэгэлээ одоо миний энэ хөхүүрийг гэтэл манай өөрийн үндсэн нутаг сайхан сумын иргэдчиг явж байна. Энэ орхон эсвэн дээр Могодоос гэлэх явдгийн тэр хэрэггүй энэ одоо энэ айргтай газрын өр хангаа, ар хангаа энэ дундгой ер нь хаасаагүй Төв аймгийн тэргээд хөхүүрийн захиалга ихэрдэг болцсон. Тэр маань одоо эндээ эргээд хуучныхаа юмд орж байгаа юм болов уу гэж би бодож байгаа юм. За сур аргамжийг ялгаагүй. Энээс урд одоо энэ залуучууд чинь тэр одоо энэ хятадаас орж ирдэг хавтгай бөөрөнхий олос дэс мяндас гэдэл нэг тиймэрхүү юмнуудаар марны толгойд идэг хөлдөн идэг ийм байгаад байсан. Тэгсэн одоо сүүлийн үед сайхан бугуйлаа хэргэлдэг болсон маань хазар ногтоо хэргэлдэг болсон байна. Чөдөр тушаага хэргэлдэг болсон байна. Хэргэлэхгүй юм байхгүй. Тэгтээ суранд бол маш их сонирхолтой болсон байна. Залуучууд нийтлэг. Тэр хэрэггүй одоо Улаанбаатарын тэр байр суусанд байдаг малгүй иргэд хүмүүс хүртэл энэ хуучны идлийг их сонирхож байшинда одоо суран идэл бол айлд байх ёстой гэсэн журмаар бэлэгдлэр авч тавьдаг болж. Ер нь дээр үед бол ярихдаа авдрантаа суртаа хадагтай айлыг ер нь их буян тогтдог гэж ингэж ярьдаг байсан. Тэр чиг ортол баг. Тэгээ тэр дагуу энэ улсууд бол одоо малгүй хэрнэ бэлэгдлийн бодоод би гэртээ суртай бай гэдэг зорилгоор одоо янз ийм сүвнэр чиглэлжлэн жинхэнэ эдлгээний хөхөр мөхрийг захиалгаар хийлгэж байна. Суран эдлүүдийг бол багц угсаар нь хазаар ногт чөдөр ташуур юу байдгийг тийм юм багц угсаар нь хийлгэж захиалж хийлгэж байна. Энд нь бол одоо би бол Ахмад хүний хувьд Монгол хүний хувьд
урамшиж сэтгэл өндөр байгаа. Тэгээ энээсээ цааш бас улам ингэж үргэлжлүүлж хүүхэд залуучууд маань дунд үеийнхэн маань энэ уламжилт юма эдлээсээ хэрэглээсээ гэж хүсэх байна та. Тэгэхээр хоёулаа та өөрөө Монгол улсын хамгийн олон адуутай сум сайхан сумын одоо уугуул иргэн. За тэгээд дээрэс нь манай булганчуудыг анхдагч алдартнууд гэдгээсээ гадна цаашлаад айргаараа алдартай. Тэгэхээр хоёулаа таны энэ хийж байгаа орон нутгийн брэнд бүтээгдэхүүн болсон хөхүүрний талаар яриагаа дэлгэрэнгүй одоо үргэлжлүүлвэл нэг хөхүүрийг хийхэд ерөнхийдөө одоо ямар шүү хэмжээний хугацаа орж ийн ямар үйл ажиллагааны дараа энэ сайхан хөхүүр манд бэлэн болж гарч байгаа вэ? За энэ хөхүүрийг бол би 2007 оны үеэс хийсэн. Тэгээ 2007 онд байна уу? Энэ Улаанбаатарт нэг 7 он биш мэ 11 оны үед юм байна. Хийх нь бол 2007 оны үеэс хийсэн. Тэгэхэд бол ер нь их хүн авдаггүй байсан. Хөхөр за хийх талын юун дээр давчхаа ярьцхад энэ бол одоо өхрийнхээ сэрийг сайхан өсвөрсөй авч боловсруулад тэгээд шар суул ер нь гол ийм өнгөтэй айтайхан хөхөр болоход бол шар суун дэд тоног цайн үрийг энэ үл илдэж барих тийм бол байхгүй. Үсийн авчхаа шар суун дэд тоног цайвал эсгэлт байна. Эсгэлт нь одоо нүдэн баримжаар дэсгтэй над эсгүр гэж янз юм бол байдаггүй. Тэгээд одоо дээр үед бол тэр унганы сүүл тэмээнээс шөрмсөөрчл ойдог байсан юм л үддэг. Одоо бол тэрний нь бол харин би мэдэхгүй чадахгүй. Зүгээр шинийх хажуугаас нь үдх үдээрээ гаргаж аваад ингэж л очдөг болоо юм. Тэгээ энэ хийснээс хойш бол тэр 2010-ад оны үеэс хүмүүс ер нь сонирхож эхэлсэн. Энэ талаар 11 онд байна Улаанбаатар тэр намрын ногоо дөрүүд гэдэг нэг ажиллагаа явуулдаг тий. Тэрэнд байнга оролцдог байсан нэг хэсэг. Тэгээ энэ өөрийнхөө нутгийнхаа сайхан айрыг их авч очиж оролцдог, хүрээч аваад очиод оролцдог. Ийм байсан чи 11 онд баг нэг хөхүүрний шалгаруулалт явагдсан. Тэр төв зөнгөлтөөр. Тэгээ гадаа нь одоо энэ айр гэдэг аймагуд бол ер нь бүгд л байсан. Бүгд л хөхүүртэй өөснийхээ загварын хөхүүрүүдтэй л байсан. Тэгээ хөхүүрийн шалгаруулалт явагдахад тэгэхэд би хөхүүрийн шалгаруулалтанд тэргүүн барьцалж байсан. Тэр үеэс эхлээд улсууд одоо бас миний хөхүүрийг сонирхож эхлэх нь их болсон. Би тэгтэл нэг 10 хөхүүртэй болсон байгаа. Яг цаадахтай хөхүүртэй адилхан сайхан өнгөлчихсөн ийм 10 хөхүүртэй ороход улсууд их авдаг байсан. Тэрнээс хойш надад ийм хөхүүрийн захиалга ара өөр ханга дундгуйс ирдэг байсан. Ноднон гэхэд өөрөө Монголоос хүртэл 2 хөхүүрийн захиалга ирж ирлээ. Одоо бол ерөөсөө надад тэр үед нэг бас нэг ийм сурвалжлага ярилцлагад орж орондоо яар нэг жаахан юу яасан юм бэ? Тэднээс хойш л одоо энэ хөхүүр бол их дэлгэрэнгүй болсон. Ямар санда манай нутагт бол одоо ийм том хөхүүрөндөө айрга бүлээд л энийгэл хэрэгэлдэг байсан. Одоо сүүлийн үед ийм жижиг хөхүүрүүдэд хэрэгжилж байгаа. Энэ жижиг хөхүүрүүдийг ажиглаж байхад энэ бол айраг бүлж түүгэрүүлэх гэсэн биш юм лээ. Энэ бол одоо тийм баар цэнгэний газар байна. Тэгээд гэртээ одоо баар остол дээр тавиад айргаас өгнөд л цагаан сармаар юм болдог штэ. Одоо энэ орчин үеийн залуучууд энийгээ сонирхоод сүүлийн үед одоо энэ жижиг хөхүүрийг чинь остолтойгоо тэнцвүүх ийм жижиг заханд жижиг хийлгээд эндээ айргаас өгнчөөд аядаад улсуудаа гэдэг юм болцсон байна. Тэрнээс гадна энэ Улаанбаатар хотынхан бол тэр байр суусны улсууд бол одоо бэлэгдлийн чанараар бас их авч байна. Өөрс орондоо шинэ байр майранд ордог ч юм уу хүүхэд зуухтан тэгээд ороход энэ хөхүүрийг чинь аваачаад хөхүүрэндээ дүүрэн зэлдсэн айргаа хийгээд тадагтай янтартайгаа юутайгаа байдгийг бэлгэнд их өгч байна. Энэ дэндээс зочин төлөөлөгч гэдэг юм уу тийм улсуудад бас бэлгэнд их явж байгаа. Захиалга их хэрэгдэг болцсон. Иймэрхүү ажиллагаатай байна. За тэгэхээр хөхүүрний хувьд бол яалтчгүй монголчууд айраг адуугаараа алдартай, уламжлалаад агаад айраг адундаа дуртай. Тэгэхээр гэртээ байлгахад
бас өнгөдөн цайтай бэлэглээ батсан ч гэсэндээ залуучууд ч гэсэндээ дуртай ханаагүй. Айраг нь хүртэл их сайхан болдгоо шүү дээ хөхүүрний Тийм, айраг. тийм. Манай сайханд бол одоо ерөөсө дан хөхүүрлөөс сүүлдээ хөхүүргүй болцсон. Тэгэхэд бол айраг маш сайхан болдог байсан. Энийг би бас энэ 11 онд үлээ ардын урлагийн их наадам гэж улсад болсон юм а. Тэгэхэд энэ аймгаас шалгараад энэ Эрдэнэтэд бүсчилээд бүсээс шалгараад урлагийн наадамд оролцсон. Тэгэхэд бол гол нь хөхүүрийн сур хоёроор оролцсон. Арьсны хийж байж лээс л та. Тэгэхэд бас нэг хөхүүртэй очсон. Тэр ерөөс Улаанбаатарт очсон хөхүүрний ёстой анхдагчсан байсан баг. Бид үзэсгэлэнд оролцож байгаа болохоор тэнд тавьж хаад 3 хансан. Тэгэхэд улсууд бол ирж айгүй үн хайж аваа яваарэ гэж энэ төр дэгжсэн. Тэгээд би тэр урлагийн наадамд оролцож мөнгөн медаль авсан байгаа. Тэр нь үндэсний уламжлалт бүтээгдэхүүнээрээ анх тэгжил алдарсан баг. 2007 онд бас энэ болгонд нэг болгон 2007 үлээ үзэл бодолтой болсон. Тэгэхэд бас тэр гүн байранд орж байсан. Одоо хамгийн сүүлд энэ 13 онд байхаа энэ ч нэг болгон Эрдэнэт өвөр хангаа гурвал хамтар зохион байгуулсан баг. Бас нэг тэр нэг үзэл бодолтой болсон. Тэгэхэд одоо намайг тэр үндэсний уламжлалт дарга бүтээгдэхүүнээр бас шалгаруулж тэр гүн байранд шалгаруулж байсан. Тэгээд ер нь хэд хэдэн удаал ийм хөө ажиллагаанд оролцож байна. Хийж байгаа ажил үндэсний уламжлалт аргаар гэдгийг учир нь химийн базар боловсруулахгүй үйлдвэрийн аргаар илтгэхгүй. Миний бүх юм. Тухайлбал дээр үеийн модон бошинд гангаа хийдэг байсан. Одоо энэ яг зарим нь бол пиавар бошинд хийж байгаа. Ийм ган хийгээд энэ ганд хийж боловсруулж байгаа. Шир арьсныг гандаж шүүлж идэлнэ гэдэг нь. Тэрнийг хэлээд байгаа. За яг хоньны арьс үхрийн ширийн тэр элдэн гэвэл энэ модон талхих гэдэг юм байна. Бас л Монголын гараар идэг л арга энэ талхих. За энэ хонь урганы арьсныг илтгэхэд альсын бол дандаа юм шимээсгээр авна. Миний одоо нэг бодлын үйлдвэрийн багаж тоног төхөөрөмж маань иймэрхүү юмнууд байна. Эднүүсийг яг уламжлалт арга гэж яриад байгаа. Манай Apple бас л яг л миний энэ аргаар энэ уламжлалт аргаар боловсруулж илтдэг юм хийдэг тийм хүн байсан. Тэгээ дээр үед ч одоо цагаан сараар ах トゥ нэр ихтэй дүүнэртэй голдуу. За тэгээ хамаатан садан танд мэдлээ устдаад гисэн. Цагаан сараас урд энэ суран идэл ихийн дан ногцсон гэдэг чөдөрсөн гэдэг нь хасаасан гэдэг нь тэгээд дүүнэртэй үлрээс дан суран идэл бэлгэлдэг хүн байсан. Тэгээ ямар сандаа сүулдэ манай тэр аавын дүүнэр тэгдгээс нь хурдан цагаан сар болоосоо баада дээр очиод нэг нох ганц сайн ногттой болох юмсан гэж тэгж хүсч хүлээдэг байсан гэж. Юусе энийг би заахтаа бол ширээ ихэж аваас нь эхэлж л заана. Хөхүүрийн ширээ гэхэд одоо хоон ямар ч хэсгэлтгүй хортгүй юм сайхан шилж явах. Сурвал яг янз янзын ширээр хийчих болдгийг. Тэгээ ширээ эхэлж яваад эхлээд одоо тэр ширийг үсийн авах, жонхолох, үсээ авсны хойно яаж юу хийхийг одоо шийдэж эсвэл энэгээр сур хийх хэрэгтэй мэн энэ бол хөхүүр болох ширвэн энтер гэдгийг. Тэгээд тэр ширээ тийм юу хийхийг шийдэж оноосны дараагаар сур хийх ширийг бол одоо зүсээд сур болгочих шийдэ. Хөхүүрийг ширийг бол одоо юу яагаад л хөхүүрэнд бол ерөөсөө цоронхоогүй эсгэлтгүй тийм ширл хэрэгтэй гэдэг. Тэрнийг бол бас боловсруулсан эсгэх аргын зааж өгч байгаа. Эсгсэн хойно одоо ингээд оёх аргын зааж өгч байгаа. Ингээд одоо миний одоо энд ажиллаж байгаа 3 шавбал хэний ч хөхүүрийг өөрснөө эсгээд өөрснөө ойчих нь. Тэгэхээр тань дээр бол үзэсгэлэн худалдаануудад та аймгийнхаа аймаг бүсийн улсын хэмжээнд олон үзэсгэлэн худалдаанууд оролцдог. Тэгэхээр ер нь бүтээгдэхүүнээ одоо энэ үнэгний арьс, хэрсний арьс, хоньны
хурганы арьс гэх мэтчлэн ямар шүүн хайншаар борлуулагдж байна. Одоо энэ айргийн маань хөхөөрүүд сор ширэн эдлүүд маань гэд ерөнхийдөө алийг нь илүү хүмүүс сонгож авдаг бай. Одоо ер нь энэ хөхөөрүүл их сонголттой, их сахиалгатай болцсон. За хурганы арьс, онны арьс энэ төрүүд хэрэгцээтэйгээс би өөрөө яваад энэ дүгээр явахгүй болохоос өчигдөр Эрдэнэтэд үзэсгэлэн худалдаанд би нэг 50-60 хурганы арьс нэг бүр ийм том дээлийн ийм хурган дотор оюулаад очив. Тэгсэн тэрний гихтэл ерөөсөө ганцхан л авчиж байгаа. Хоёр хүүхдээ би хоёр хүүхдээ байгаа гэж. Тэгэхээр энэ хурганы арьс, онны арьс энэ тэрийг маш сонирхдаг болцсон байна. Энийг эдэлж хэрэгэлдэг болчихж. Өөрснөө сайхан хэлэхээр том дээл хийгээд өмсчихдэг болж. Энэ үнэг арьсны арьс иймэрхүү юмар бол сайхан үнэг нь л уусаа хийгээд өмсчихдэг болж. Ер нь сонирхол тэрнийг эдлэх талаасаа бол улсууд нэлээх ойлголттой болцсон байна. За хөхөөрүүлж яг энэ орондоо ярьж хуу юу ядгийг захиалагч хийж гэн авччихэл байна. Үнөөсний хувьд бол яг үед дандаа гараар юм болохоор тэгтээ энэ Эрдэнэт бидэн дээр үзэсгэлэн худалдаанд орж байгаад харж байгаад үнэтэй юм байна лээ. Би бол гайгүй төсөрчиг таарах нь хөдөөнийхэндээ тохирсон үнээр л өгчдөг. Нэмээд ярьчихад тэр юунд ардын урлагийн их нааданд ороход энэ бас юу яаж яасан. Тэр комиссууд над дээр хөхөөрийн бүх юмнууд байсан. 6 нэр төрлийн имийг таны энэ 6 нэрийн имийг соёлын өвд бүртгэлээ. Тэгээд та өөрөө хөөсөлдөөд нэг гэрчлэгийг л юу юм байд бичиг баримт байдаг юм л. Тэгээ би одоо өөрөө хөдөө байдаг болохоор тэрний мэдээж хөөсөлдөж аваагүй. Соёлын өвд бүртгэлээ гэж ярьж байсан. Тэр дотор энэ хөхөр бас л орж явсан юм байна. Залуучууд маань одоо булга минж гэхээсээ илүү энэ сайхан хоргон дотортой дээлийн өмс гэсэн. Тэрийгэ дагахын хэрээр энийг сурахынсан гэсэн хүмүүс одоо маш олноор нэгдэж байна. Тан дээр хэр зарж ирээд одоо энэс сурья гэвэл таны хувьд ямар боломж аах вэ? Миний хувьд би өөрөө одоо ухаан би хаас гайгүй их юм бол хэндэн ч гэсэн заагаад л өгнө. Тий. Монгол хүний үед бол ерөөсөө энэ дээл хувцс арьс чинь зохимжтой илт мэдэж байгаа. За одоо сүүлийн үед энэ улсууд дээр үе чинь тэр тэгээд осгоод өгчиж ийм шуургалж осгоод өгчиж гэсэн үг. За одоо ер нь өдрийн од шиг байсан ганц нэгэн юм дуулдахгүй ерөөс. Одоо энэ жилийн зах зээл орсноос хойш хэд гурваар ашигласгоод өгчиж ганц нэгээр ашигласгоод өгчиж нэр гадаа яваад тэр чи ерөөсө хувцсан үг. Ганц хувцсан үг. Энэ сайхан үзүүрсэг нэхийгээр юм уу? Сайхан сексуурын нэхийгээр хоргон дотортой дээлжүүл үзүүрсэн дотортой дээлжүүл хийж өмсөд үнэн лооза тавиад Монгол гутлаа чаддсан бол хоньныхаа ахар ойноосоор дармал юм эсхий хийдэг амьсны эсхий. Тэгж эсхийг хийгээд Монгол гутлаа дотор өмсчихсэн ийм залуучууд манай хөдөөний залуучууд бол хэнгдэг задлчихсан хөлсөн бурзаачихсан ингэж явдаг байхгүй юу? Тэгэхэд энд одооны улсууд бол ерөөсө хормоотой юм ч баг өмсгөө байсан шүү дээ нэг хэсэг. Одоо харин жаахан овоо болж явах шиг байна. Тэгээ энэ чинь ашиг тусна тэр хөлдөж өгөхөд байгаа аваар ослоос нь бүрэн хамгаална. Үндэснийхээ юм хэрэгэлвэл. Ажлаа дээр л мэндэцээ. Эрүүл мэндэд чиг одоо их тохиромжтой сайн юм байхгүй юу? Тэгэхээр сар шинийн баярын өмнөхөн та битэрийн сайхан нэвтрүүлэг гарна. Та булганчуудаа малчин телевизийг үзэж сууж байгаа нийт монголчуудаа хандаа сар шинийн мэдчилгээ дэвшүүлээ. За мөн миний асуугаагүй ээж болох таны одоо энийг нэг ярьчихсан гэсэн тэр зүйлээр хоёулаа өнөөдрийн нэвтрүүлгийг өндөрлөе. За сар шинэ дөхөж байгаа учраас арай балаагүй бас өдөргөн зай байна. Тийм учраас нийт монголчуудаа настай ажиллагаагүй дунд насныхан бага залуучууд энэ төр сар шинээрээ болж игэл үндэснийхээ уламжлалт хувцас хунраар гоёорой. Нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо энэ үндэснийхээ сайхан цагаан идэ ааруул өрөм айраг тарг ийм юмнуудыг хэрэглээрээ. Одоо энэ архинаас чинь мэтийн улсууд бол сонсоход аймаар юм дулдаалгаа байх юм. Нөгөө далаа өгсөлдгэр айргаа их уугаад архиа баг хэрэглээрэ гэж. Ингэж захи. Ингээд нийт Монголын ард түмэнд
ад жаргал сайн сайхан эрүүлэнх урт удаан настахыг эрэж байна. За миний хэлэх үгүүл ерөөсөө л хойштоо энэ монголчууд үндэснийхээ ямыг битгий аяачаал гэж хэлмээр байна. Одоо ингээд ажиллаж байхад ер нь 50-60 хүрсэн даалж гарцсан баг хэмээр нэг хүн надаас энэ гурамсан чөдрийг энэ юу гэдгийг юунд эргэлдгийг энэ төр гэж асууж байсан. Чөдөр гэдгийг гэсэн мэдэхгүй 70 хүрсэн чөдөр миний багцааны 2 жилийн өмнө байна. Тийм болно гэдэг чинь их сонин санагдчихж байгаа. Тэгээ харамсч байсан. Одоо Монголын 70 хүрсэн өгшин тийм мэдхий байж хичээл. Тэгэхээр Монголын өв соёл тэр хэрэггүй хэл мэд маань хүртэл шаллал ондоо болцсон шүү дээ. Энэ бүх юм өөрчлөгдөхдөө дэндүү өөрчлөгдөж байна. Нэгэн бодлын Монгол биш болчихж байна. Энийг л хойшид залуучууд байнгын анхаарах хэрэгтэй байна. Өв соёлоос анхаар, үг хэлээс анхаар гэж хэлмээр байна дээ. Эрхэм үзэгчтэй Булганы цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Лавга гараг бүрийн 19 цагаас Булганы цаг нэвтрүүлгээр иргэн уулзцгаая.